Хай. За юу вэ? Атаг дагуулсан. Уулнага. Яг тэгж баг доотроо гарч үзчихээ. Яг оройд юм ашиглаж байгаа юм уу? Үзсэн үү? Аа. За тэгж байгаа уулзъя. За Алтай хий 35 минут хүлээлээ. Баслараа. Монгол дугаас цаг өрдөг юм хүлээдэг гэж хүмүүс шүү. Яг нь хаал гэдэг утгалаа. За аль энэ хөнгөн гарах гэмэн юм уу те? Тийшээ гардаг нь нөө. Би тэгээ сонирхлоо хөнгөн мөнгөн л. Аа, easy bot гоо. Кантри. Тэр болохоор бас. Хойлоо болохоор бүр тэр бол. Expert руу нэмээ. Одоо энэ урд хавж байгаа бол яах вэ? Амттай карт хийж зүрх суцаа сайжруулж ирүүл хүмүүс болцгоо. Тийм бай. Энд бол ирүүл хүмүүс. Хойлоо. Энд ирсэн байх гэсэн. Энд ирсэн гэсэн. За. Одоо энэ ирээд энэ ирээд энэ ирээд нийтдээ бас хорон хотын бүлэгт явах юм байна. Аа. За хоёул энэ дээр явж байгаа нэг таг таг. Ийш нүрх юм. Баран ширхтэн яа гэдэг вэ? Энд л очсон. Тэр нь яа дий? Баран ширхтэн бүр хаттай хүмүүс очдог ус байх. Гэтэл яг цааш нэг хоол явахгүй ойрхон. Хаасад өдөрл. Энэ хад 1950-аас 1080. Хэдэн метр юм бэ тээ? 1020 метр гэж тээ. Хот агаар үзлээ. Гоё өд юм аа. Явжлаа нь ямар ч хэсэ. Ямар гоё харагч байна. Чамсан биш те. Бидтэй биш те юм уу? Бидгүй. Энэ талаар гэхдээ Монгол орны 76% цөлдсөн гэж байгаа шүү. За, явсаар. Үй. Аа. Ингээд үстэй те. Хамг татдаг заяо. За. Гэхдээ таслах хөдөлгөөнтэй ингэж байнга зүрх суцаа ачааллуулдаг мөртлөө тамиг татдаг хүнээс илүү зүрх ууш сайдаг хүмүүс байдаг. Ааха. Нөгөө юугаа сайн ажилласаар байгаа тийм байх. Тэгэхээр ингийн хүн чинь тэгэж хүн чинь нөгөө нэг өөрөөсөө бусад юм гөрөвдөд өгдөг шүү дээ. Тий. Хүмүүс гарахч юмсан. Аа саагад идэж болохгүй байл тий. Яг үнэхээр бүх өөрөө таслах хөдөлгөөнтэй байвал бүх юм ингээд абсурд хийчихдэг гэж байгаа юм шиг. Юу байх гол үнд нь юу ч тасах хөдөлгөө. Тэнгүүтээ нөгөө нэг бид нар наа юм хохирчин сэтгүү тандраас сурцсан. Яа оо тамхинаас л боллоо, архинаас л боллоо. Бүх хурчин шалтгаан. Өөрөөс нь өөрт нь байгаа байхгүй. Ямар шахлаг батматгүй те. Энтэрних үү? Энтэрних үү? Тэ сайн нэг хэсэг нөгөө нэг жагт боссон бас гэдэг. 40 хүн шал дали юм ярьж байл шүү дээ. Юу гэж? Нөгөө замбрааг хоол мал идэх. Таны хотод хог мог гэдэг. Яг үнийг хэлэхэд бид өдрийн 5 тэм хүн тоглож байгаа юм чи. Гэсэн юм нэ би нар. Гэсэн мөртлөө юм ямж өөлт мөхл байхгүй. Яг булчингийн масыг. Тийм яг ингээд тухаар авч байгаа. Дасгал хөдөлгөө. Залуусан. Яг одоо босоод хөдөл. Зөндөө олон хүмүүс явчихна да. За ерөнхийд бол орд ин гараад ирсэн. Хаан тийм яг бит хоёрыг жоохон буруу дуудамаар орсон гэсэн чинь. Тэгсэн чинь яг үндэ он бүтгэхгүй нөхөр байгаа. Тэгсэн чинь араас хүмүүс дагаа одоо хөөх юм. Яг бас юм нохоо замаар орсон гэдэг мэдэхгүй л байгаа. Бит хоёр бол хүмүүсээс нэлийн холдоо явцсан. Тэгээд дүүл өөрөө ч дагаа явсан. Тийм тэгсэн чинь ард нь хитэн гэхдээ бас дагаа яваад байна. Доош юу? Тийм. Хойло хаа шин гар тэр. Яг олонхоо дагаа явдаг гэж тий. За за. Дараагийн одоо сургамж боллоо. Олонхоо давж дагаж явах хэрэгтэй. Олонхоо өөхнө үлээ. Алах. Бөөндөр хилцэл бурууг бүлөөс оруугаа үл хэрэггүй. Төрчихнө үү? Бид хоёр бас яг үндэ яг мэдгүй л байна л та. Аа хүмүүс ийшэл явцсан юм шиг байна шүү дээ. За ингээд дагуулт. Дагуулт боллоо. Боллоо. Ийм урц оллоо. Ямар ч хүн явсан л газар. Яг очихгүйс нэг зүг дүүгэн байна. За бид нар 100 модоос давж ирж орж ирлээ гэж хаада. Бот бол мөн үг шүү дээ. За ямар ч гэсэн буруу замаар орсон ч гэсэн тэгээд бодоо тэгээгүй. За тийшээ олыг сонсогч дээ. Тинхээ оот байна. За зүрэ гараад ирлээ. Нөгөө талаас нь бүр цаанаас нэгэ гараад ирлээ тий, тойрж яваад. Анх гарсан гэдэг заадал юм байна тий. Буруу талаар нь явж агаад тэгээд ямар ч гэсэн зүг газар араас нь гараад ирлээ. Гэтэл ямар ч гэсэн эцсийн үр дүндээ гарч ирсэн гэдэг утгатай. За юм юм айди да. Хатан цай байгаа уу да. За тий да. Заан цугаа. Ийшээ мишээ мад зотох юм. За энэ ч бэлчж байна. Билчж байдгийм байна аа. Анх удаага гарч ирлээ. Амар усрахыг байна. Энэ Колумбигийн ус төвтөрдгөө готлолтой тал та. Охо. Реклама аавгүй гэхтээ. За юмайтгүй дээ нэг их хаалт. За тэгээ хаан сох. Нөхөрийн газар тийш юм шилчих мад зот. Тэгээ мад зотон дээр суул. А ямар чсэн гараад ирсэн. Гэрийн боорцог тий хийсэн. Манай ээж хийсэн баг. Энэ нарийн боо. Миний авсан цэмэд ааш. Энийг авсан. Та нөгөө хог мого хураас нь харалт. А угасан. Манай хог юм гэж охихгүй. Зя. Одоо нэг гарсных баруун ширхэт рүү. Тин чи өхөр өвч чит. А нохоо ис. Өхөр үл энэ болоо. Хасна яг ч гүбр гарсан байна. А ка дүүс сама баруун материал. За, хамт тий. Юусын өөр уулдр гарч, өөр уулдр гэнэ. За, цааш. Надад л хажиг гэнэ.
Тэгээд шоот чинь. За миний Монголын газар шороо тэгэл. Амар гонгийн тус сонсон тэгээд тэгснэ тэр нь арай бүр ингээд хамгийн амар гоё. Тентасион ментасионы тус сонсон тэгээд бүр ингээд тэгснэ ингээл. Энэ модны энэ нүүрс чинь тэгэл одоо яг юу штэ? Нүүрс юм штэ. Одоо нөгөө нэг уугал гээд байгаа. Энд чи яг юм штэ. За одоо бууж байна уулнаас. Тэ амсгай задгаа сайхан болчлоо. Гэрлэр чимсэн алтан дэлхий минь чи бүүе бүүе. Юу вэ? Яргуул байна да. Яргуус орохгүй штэ. Яргуу түүж өгдөг өст би мэд. Яманд нөгөө та. Зяк. Ой, ёй. За буусаар л энэ. Сая тархираа да. Дагзаараа савж унсан бол би энэ ч өөхөөс магтай. За гөр хүсэж байна. За уул нь гарах сайхан байх юм байна. Таарлаа. Ой, ёй. Юу унцх галах юм би. За ингээд уулнаас буучрал. Уулнаас буучсаа урахад хэлдэг чон байна.